Чача гараад ирлээ шүү дээ. За, гişүүдийн асуудалтай бохоцгоогоор гурван асуудал асууя. Шатар сайдаас. Энэ орон нутгаас ирсэн эмнэлэг болон буйны ажиллаа Улаанбаатарт ирчээ буцаж чадахгүй байгаа. Арга эртэн ялх хөөхтэй өргөцсөн, хөдөө малаа өргөцсөн энэ иргэдийн асуудлыг яаж шийдэх вэ? Зарим нэг нь одоо буудалд орох ч мөнгө байхгүй машин дэргэндээ хонж байна гэдэг ийм гомдлууд маш их ирж байгаа. Нэгдүгээрт. Хоёрдугаарт нь экспорт импортын гол бараа бүтээгдэхүүн орж гарч байгаа. Дорногой аймгийн хоёр боомт байна. Замуу хэнг мөн өмнө говийн хоёр боомт. Энэ боомтуудын үйл ажиллагаа хэвийн явуулах талаар яаж анхаарч байгаа вэ? Жишээлбэл одоо замуу үдийн боомтоор гарч байгаа экспортод гарч байгаа нүүрс ус яхахгүй байна гэдэг юм гомдол ирж байгаа. Энийг бас та нар яаж одоо цогцолж шийдэж байгаа юм бэ? Дээрэс нь бас ханги мандлын боомтоор бол өдөрт нь 30 машин гарч ирнэ гэж байгаа. Нүүрстэй. Тэгээ энэ нь бол одоо юунаас болоод байна гэхээр хил дээр ерөөсөө хил нэг 15 цаг хаачихад байна. Энэ хилийн ажиллах, хилийн боомтын ажиллах цагийг 15 цаг болгож өгөөч гэдэг ийм асуудал байгаа. Энийг яаж онцгой комиссээр зохицуулж байгаа юм бэ? За дараад нь бол сая та хэллээ энэ ковидын үед ажиллаж байгаа энэ хүмүүсийг одоо сарын цалингаар урамшуулсан гэдэг. Энэ хил гайл дээр ажиллаж байгаа одоо хилчид болон гайл мэрэгжлийн хяналт цагдаа энэнд бас хамрагдаж байгаа юу? За 3 дугаар асуудал байна. Дорногой аймаг дээр баригдаж байгаа нефтийн үйлдвэрийн бүтээн байгуулалтын ажил нилээдгүй явж байгаа. Олон энэнтэй холбогдуулж энтхээс маш олон инженер техникийн ажилтнууд ирсэн. Улаанбаатарт 20 цэрэн дууссан боловч манай хоног хугацаанд дууссан боловч дараагийн одоо юу энэ 20 цэртэй холбогдсон хүмүүс нь одоо энэ Улаанбаатарт хоригдоод байгаа. Тэгээ энэ хүмүүс асуулт ойлгомжтой тий. За содоктор сайд хариулъя. За хөдөөр нутгаас ирсэн иргэдтэй холбоосоо асуудлаар би бас гişүүдийн асуултанд нэлээд илэрнгүй түр хариулсан. Дахин хэлье. Ер нь бид бүхэн одоо энэ өвчний тархалт нөхцөл байдлаа уйлдуулж энэ асуудлын шийдвэр гарнаа. Жолооч тэгээ Улаанбаатар хотын голомтоос эхэлсэн энэ халдвар бол үндсэндээ бид хяналтанд бүрэн авсан байгаа. Гэтэл энэ одоо сэлэнг хой зүгээс орж ирсэн одоо энэ голомтоос салбарласан юу бол одоогор бүрэн одоо бид нар ойрын болон дам хавдлуудын шинжилгээ хараахан дуусаагүй байна. Голж байгаа 900 гаруй хүнийхэн шинжилгээ бол дуусаад өчтөр одоо ихний юунууд гарсан. Одоо бид нар энэ ойр холын хавдлууд за бусад холбогдох энэ шинжилгээ төмөр замын шугам дээр явж байна. Тийм учраас бид нар энэ одоо Улаанбаатар хотоос хөдөлгөө явуулах юм дээр түрүүн би хэлсэн хэрвээ явуулбал яаж явуулах вэ гэдэг журам юунуудаа гаргацсан байгаа гэдгийг бас онцолж хэлье. Хойд Орсын албаны улстай хилж байгаа бомбтууд дээр бид нар тодорхой зохицуулт хийж үндсэндээ бомбтуудын үйл ажиллагаа тодорхой хугацаагаар түр хааж байгаа. Бүгдээр Катарт улстай одоо хилж байгаа хилийн бомбтуудын нөхцөл байдал дээр энэ 10 одоо 14 оны бэлэн бүх нийтийн бэлэн байдлын зэргийн үед ямар нэгэн шийдвэр гаргаагүй хэвийн яг өмнөх нөхцөлтэйгээ адилхан явж байгаа. Энд ямар нэгэн өөрчлөлт хугацаа тарьцмаа хугацааны өөрчлөлт буюу хоригдсан хязгаарласан зүйл байхгүй. Харин тэнд халдвар хамгааллын дэглэм барих тэнд одоо ямар нэгэн өвчний одоо өвчтөө халдварыг хөрөхгүй байх чиглэлээр чандлах чиглэлээр бүх сайд нар чиглэл өгсөн холбогдох халамж шалтгаануудад үүрэг даалгавар өгсөн алан даалгавар явуулж ингэж байдлыг хангаж ажиллаж байгаа гэдэг бас хэлий. За тэр эндхийн гадны тосны үйлдвэрийн ажилчдын бас энэ одоо 10 хоногтой бол хөдлөхгүй. Бид нар энэ одоо ялангуяа одоо энэ Дорногов говь сүмбрийн бүс дээр төмөр замын бүс нутаг байгаа учраас бид нар энэ одоо байгаа нөхцөл байдлаа өвчний нөхцөл байдлаа цаг үеийн нөхцөл байдлыг зөв үнэлж энэ шийдвэрүүдийг гарах шаардлагатай байгаа юм. Тийм учраас одоо бид нар энд одоо гол за 93 дугаар микрофон дээр уулуурхаа экспорт талбартаа асуулт гарсан. За ер сайхан гүшүүний асуултанд хариулъя. Энэ уулуурхаан бүтээгдэхүүний экспортын хэвийн үйл ажиллагаа хаах зорилгоор тав толгойн бүлэг орд түрүү хэлсэн дээр нарийн сухатын бүлэг орд, оюу толгойн ордын хүрээнд за мөн бусад 15 ордын хүрээнд одоо байгуулагдж байгаа халдвар гүйцэлд хамгаалалтын
бүсгэж байгаа. Аюулгүй бүсгээд. Эдгээр бүсийн үйл ажиллагаа 2020-ын дэлгэмтэнд ойлдуулад гашин сухад шивээ хөрөн зан мөн замын өнгөөс орсон бомтоор тээвэр хийжгүй жолоочийн нарыг COVID-19-ийн шинжилгээнд бүрэн хамруулж тус бомтуудыг одоо ногоон бүс болгон зарлах ажлыг зохион байгуулахыг бол өчигдрийн засгийн газрын хурлааны тогтоолоор бол холбогдох яам тэнд бол эрүүл мэндийн яам, уулархаа хөндөлдөрийн яам, зам тээврийн хөгжлийн яам, мэрэгжлийн албан ерөнхий газар болон холбогдох одоо бас одоо аймгийн засаг дарга нарт бол үүрэг өгсөн байж байгаа. Энэ дагуу ажил бол хийгдэж эхэлж байгаа. За одоо Ганбат гүшүү асуулт асууж өгөх хэлнэ. Яа, та бүхний хаамар амгалан айлтгая.